За баярлаа. За Эрдэнэ сайдаас маш их зүйлийг хүсэж байгаа. Тэгээ юуны өмнө танд бас Монгол Улсын ерөнхий сайдад нийт дэвшиж байгаад бас баяр хүргэж тэг амжилт хүсье. За энэ маш их зүйлийг гэдгийг хүрээнд бол би юу гэж тодорхойлж яах гэхээр таны хийсэн өөрөөлбө таны санаачилсан Асын хараа 2050 гэсэн одоо энэ бичиг өрнө тийм аа. Энийн хүрээнд би бас тантай санал солилцож байсан. Ер нь бол бидний одоо ерөнхий Монгол улсын ерөнхий сайд бол маш одоо том олон салбар дээр ажилладаг. Монгол улсын бүхэлдээ томоор нь харж авах хэрэгтэй ийм том албан тушаал. Тэр хүрээнээсээ 2050-ыг бол та нэлээд томоор харж байсан. Одоо өнөөдөр энэ том салбарууд дотроос зарим нэгэн салбар дээр нь гоц анхаарах юм зайлшгүй шаардлага байгаа. Бид нар өнгөрсөн жилүүдэд үндсэн хуулиндээ өөрчлөлт оруулахдаа Монгол улсын эдийн засгийн яамыг бий болгох гэсэн ийм саналыг одоо миний бие болон бусад гишүүд бүр гаргаж яагаад энэ танхимаас гаргасан. За тэгэхээр та сая энэ тал дээр бас нэлээд хариулт өгч гэж бол энийг бас тодруулаад өгөөч ээ гэж. Үндсэндээ бол эдийн засгийн маань бол ерөөсө хүнлүүгээ чиглэсэн эдийн засаг байх ёстой. Бидний нөгөө нэг одоо ингээ яриад байдаг байшин барилга барьж яадаг ч байдаг юм уу? Эсвэл одоо нөгөө соёлын төвч байдаг юм уу? Зам харгуйч гэдэг юм уу? Энэ цаг үе маань бол өнгөрчөөд байна. Тодорхой хэмжээний төрийн зохицуулалттай хүнлүүгээ хандсан ийм эдийн засаг, ийм эдийн засгийг хардаг ийм яам бол байх ёстой гэж ойлгож байгаа маа. Тийм болохоор энийг энэ дээр бас та өөрөө сандыг нэгдэгшээ тодорж өгөөч ээ гэж. За нөгөө нэг асуудал байна. Бид нар ажлын байр гэдэг бүх хүний амнаас ажлын байр гэж ярьж байгаа. Ажлын байрны цаанд үйлдвэрлэл гэсэн маш том зүйл байж байгаа. За энэний цаанд дахиад иргэд аж ахуй нэгж гэж байгаа. Хин нэгэн аж ахуй нэгжийг бид нар дэмжих гээд байгаа юм шиг ийм хардаг ийм юутай болчиход шүү дээ. Хевшилтэй болчиход. Аливаа зүйлийг ярихаар, аливаа нэг салбарыг ярихаар цаана хим байгаа, ямар аж ахуй нэгж байгаа гэсэн нэг ийм зүйлийг хардаг болчиход байна. Үгүй ээ, бид нар ер нь бол ажлын байрыг хим бий болох юм хэрэг ажлын байрыг аж ахуй нэгжүүд бий болгох. Иргэд өөртөө тодорхой хэмжээний аж ахуй нэгжээ бий болгож ийж ажлын байр бий болгож байна. Тийм болохоор ажлын байрыг бий болгох тал дээр томоор нь хардаг ийм бүтцийг нь та яаж анхаарч харж байна? Хүн болгоны улс төрч болгоны ярьдаг ажлын байр гэдэг зүйл дээр та бас нэг тодорхойлтой хэлээч ээ гэж. За 3 дугаар хөдөө аж ахуйн бодлого. Бид нар хөнгөө үйлдвэр болон хүнсний үйлдвэрүүдэд хөгжүүлэе гэж. Энийн цаана хөдөө аж ахуйгаа төгс одоо төгөлдөржүүлж хөгжүүлэхгүйгээр бидний энэ одоо хүнсний хангамж гэдэг юм уу хөдөө аж ахуй үйлдвэрлэл гэдэг юм уу за энэ бусад одоо жижиг дунд үйлдвэрлэл чинь хөгжиж болохгүй байна. Дээрээс нь кластерчсан байдлаар энэ үйлдвэрлэлийг ямар байдлаар та ер нь төсөөж харж байгаа вэ? Тэгэд одоо өнөөдөр хаврын тариалт одоо эхлэх одоо дөхчлөө. Энэ жил одоо энэ ковид тохиолдолд хөдөө аж ахуй ямар байдлаар дэмжих вэ? Аж ахуйгаа ямар байдлаар дэмжих вэ? Энэ намрын одоо тариа хураалтаас авах уу, ногоо тариалтаас авах уу? За, Оюу Эрдэнэ сайд Жодмын Батард нэг шүний асуулт нэрвэлнэ. За, Монгол улсыг бид нар эдийн засгийн хувьд нь нэлээд том байдлаар авч үзэж хамтдаа одоо харахын тулд энэ эдийн засаг хөгжлийн яам зайшгүй одоо байх ёстой. За энэ яамыг бол бас анх одоо арчснаан байгуулсан. Энэ бол би зүв байсан гэж боддог. Ер нь бол бид нар хөгжлийн бодлого төлөвлөлтийн ийм тухайлсан яамтай бүх яамдуудаа зангиддаг ийм одоо бүтцтэй байх ёстой юм аа. За ер нь бид нарын хувьд ингээд харж байхад одоо жишээлбэл эмчилгээнд гээд маш их мөнгө бид нарт зарцуулчдаг. Болсролд за албан томилолт болон гадагшаа аялахад машин худалдаж авахд тэгэд нилээ их хэмжээний одоо санхүүжилтийг бидний хувьд бол ингээд гадагшаа гаргацдаг. Жил бүхэн дунджаар 1.2 тэрбум орчим долларыг бид нар ингээд алдчихдаг. За энэ дотор бид нар жишээлбэл ингээд хүнсний бүтээгдэхүүн за гэр ахуйн цахилгаан бараа, суудлын автомашин, тоног төхөөрөмж, нийт бүтээгдэхүүний үйлдвэрлэл гэдэг ингээд бас 6.1 тэрбум орчим сая долларыг бас гадагшаа ингээд гаргацдаг. Тийм учраас бид нар яаж энийг аль болохоор хэмнэж багасгаж яаж бид нар гадагшаа зардаг экспортоо нэмэгдүүлэх үү гэдэгт л энэ эдийн засгийн яам одоо голлож ажиллах ийм чиг үүрэгтэй байж таарнаа. Зөвхөн бид нэр одоо нүүрс төмрийн хөдлөр зэс зардаг биш. Бид нар яаж хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнийг
экспорт нь гаргадаг болох вэ? Яаж ноолоор бүтээхүний экспортыг нэмэгдүүлэх вэ? Яаж аялжуулчлаа бид нар илүү шуурхай байдлаар зохион байгуулах вэ? Яаж бид нар одоо жишээлбэл жуулчлал ирэхэд тэр одоо цахимаар виз авдаг шуурхай үйлчлэгээс ахуулаад энэ агарын тээврийн либералчлал хурдан ихээс ахуулаад энэ зүйлүүдтэйгээ хувийн өвчлөлтэйг яаж ажиллах вэ гэдгийг энэ зүйлийг үндсэндээ одоо зангиддаг яамыг бол эдийн засгийн одоо хөгжлийн яам гэж үзэж байгаа. Тийм учраас ийм бүтц зайлшгүй хэрэгцээтэй байгаа юм а гэж үзэж байгаа нь тэр. Тийм учраас таны хэлсэн саяны энэ одоо зүйлийг хийхин тулд энэ бүтцүүл Монгол улсад зөвхөн нэг засгийн газрын өдөж биш. Үеийн засгийн газарт бол зайлшгүй хэрэгцээтэй ийм бүтц юм а гэж үзэж үүнийг одоо бас манай нэр бүхий хурлын гишүүд хууль болгон санаачилж хойшлуулах одоо хэрэгжих хугацааг нь хойшлуулсан байгаа энэ асуудлыг бидний хувьд цаг алдалгүйгээр үндсэндээ энэ цар тахлын нөхцөл байдал жоохон намжих үед энэ зүйлээ бидний хувьд бол хийж хэрэгжүүлнэ гэдэг ийм одоо ихтгэл өнгөчлөлөөр ажиллаж байгаа гэдгийг бас батардны шүн хэлээ. За одоо ирэх шүн бүх чулууны бүрд орж